Манай хотгол өсрийн нэгж түүний удирдлагын тухай хууль бол Монголын бас төрийн нийгмийн байгууллагыг тогтоож байгаа гол хуулиудын нэг ээ. Иймч бас их хурлын гишүүд энэ хэлцүүлэгт нэгдүгт оролцож байна. За энэ хуулийг бол анх тогтсон гишүүн нарын одоо 8 гишүүн анх өргөн мэдүүлсэн. За анх өргөн мэдүүлэхдээ бол 81 зүйлтэй ийм хуулийг өргөн мэдүүлсэн байна. 81 зүйлт. Гэтэл одоо өнөөдөр энэ ажлын хэсэг ажилласны дараа бол 73 зарчмын зөрүүтэй болоод найруулгын санд гарцсан байна. 73 юм санд гарчсан. Ингээд энэ хууль маань ер нь одоо боловсруулалтынхаа шаардлага хангасан ийм хууль өргөн мэдүүлээгүй байна уу? Аль эсвэл энэ концепцийн шинжтэй ийм олон өөрчлөлтүүд ингээд орчихо. Гэтэл энийг бас та сонсоор байна. За ер нь бол миний хувьд бол энэ анх өргөн барьсан төсөл бол нэлээд тийм төвшөлттэй олон одоо зөвмөг бас алхмууд хийсэн ийм хуулийн төсөл өргөн барагдаж хэлцэгдсэн. За энд одоо тухайлбал орон нутгийн улс төрчлөлтийг багасгах зорилгоор улс төрийн намаас орон нутгийн иргэдийн хурлд нэр төвшүүлэхгүй байх, иргэдийн хурлд нь өөрөө одоо намын одоо бүлэггүй байх гэдэг юм уу. За мөн засаг дарга бол улс төрийн намын эрх ашиг төлөөлөхгүй илэрхийлэхгүй байх гэдэг гихмичлэн олон зүйлүүд байсан гэдэг бүгд нэг хасагдаад ингээд явж байна. За мөн одоо өөрчлөлт нарийнсан зарим зүйлүүдтэй ч гэсэн бас ухарсан байхтай ийм зүйлүүд бас нэг харагдаад байгаа юм. За ер нь бол цаашдаа бид бас энэ төслийг одоо ингээд танигдахгүй болох нь одоо анх өргөн барьсан санаачилсан гишүүд нь одоо өөрсдөө хэр таньж байгаа бол одоо тогтсон гишүүнээс бас асуумаар байгаа. Одоо гэдэг ийм бүхэл бүтэн ингээд далах руу өсчлөж очихорч одоо 80 зүйлтийн далах руу ингээд өөрчлөлт шинжилгээд явчихар ямар зүйл болж байна гэдгийг бас одоо эргэж бас бид авч үзэхстаа гэж бодож байгаа. За хоёрдугаарт энэ хуулийн нэг амин сүнс гол чухал зүйл бол одоо Монгол улсын төрийн байгуулалтын хувьд нэгдүүл байх гэсэн үндсэн хуулийн энэ зүйл заалтыг л одоо гүн шингээсэн ийм одоо хууль байх хэвээр. Гэтэл одоо энэ дотор бол бас хэд хэдэн зүйлүүд байна. Энэ 80 дугаар зүйлд нь одоо нутгийн удирдлагын байгууллага энэ төв засгийн газартаа хилцээр хийх гэсэн ийм заалт хүртэл явж байгаа. За энэ одоо юу гэсэн ойлголт? Засгийн газартаа хилцээр хийх гэдэг ойлголт байхгүй. Холбооны улс биш шүү дээ. Тэр чинь нэгдүүл улс. Ийм учраас энэ зүйл бол одоо бас ноцтой өөр өвшөлт үүргэнэ. Хуулийн нэг заалт юм шиг мөртлөө цаашдаа нутаг төсрийн одоо бүрэн бүтэн байдалд ч гэсэн одоо ноцтой зөрчиж болохгүй юм одоо хууль заалтууд орцсон байх шээтэй. Ийм учраас энэ хуулиудаар нэлээд сайн ажиллах хэрэгтэй. За хоёр дахь зүйл бол энэ үндсэн хуулийн 62 дугаар зүйлтэд заасан энэ нутгийн өрөө удирдах хэсгийн байгууллагын одоо аймаг сум дүүрэг тус бүртээ өөрсдөө одоо нийгмийн эдийн засгийн асуудлуудаа бие даа шийдэж яхах асуудал байгаа шүү дээ. Бие даа шийдэх. Энийг хэрхэн яаж амжилуулах вэ гэдгээр л одоо энэ хуулийн гол өөрчлөлт амжилт сүс явж байгаа хэвээр. Тэгээ энийг одоо хэр хэмжээнд одоо амжилт чадваа гэдэг ийм зүйл энэ хуулийн одоо төсөл дээр бас бүрэн дүрэн бас харагдахгүй байгаа юм аа. Ийм учраас энэ дээр бол олонтойх өөрчлөлтүүдийг бас талаас нь олон талаас нь хэлцэж шийдэх шаардлага байна гэж би хэлж байгаа. За орон нутгад энэ бие даа шийднэ гэдгийнхээ энэ хүрээ хязгаар энэ төрийн эрх хөрөх дээд байгууллагуудын энэ шийдвэрийн тусгаалan заагаагүй бол энэ үндсэн хуулийн 62 дугаар зүйл байгаа. Тэрний 3 дахь хэсэгт заасан энэ зүйлүүдийг энэ нэлийн тодорхой болгож энэ хуулийн зүйл заалтад оруулах ёстой гэдгийг хэлье. За нэр томьёоны болоод ер нь зарчим шинжтэй нэлийн олон асуултууд байна. Нийгмөр болох зүйлүүд байна. Энийг бол би зарчим одоо зөвхөн саналын томьёолт тухай хүртэл бол асууад явъя гэж бодож байна. За Сүхбаатар гишүүн хариулъя. За Эрхэм гишүүн Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. За хууль танигдахгүй болчихсон юм биш үү гэж. Бүтцийн хувьд бол 6 бүлэг 81 зүйлгээд энэ явж байгаа энэ зүйл маань бол үндсэндээ хэвээрээ байгаа. Энэ бүтцийн хувьд бол хэвээрээ байгаа. А зүгээр агуулгын хувьд бол олон өөрчлөлт орж байгаа. Тэрийг бол хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ энэ хуулийн төсөл дээр ажилласан, боловсруулалтанд оролцсон, ажилласан баг яг хэвээрээ явж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо энэ сонгогдсон улсын хурлын гишүүн тогтох сүрэн Нямбаатар, Мөнхөөргөл, Баатар бүлэг, Бямц цогт нарын гишүүд 5 гишүүн болвол шинээр сонгогдсон хурлд байна. За энэ ажлын хэсэг бол хууль санаачлалын төлөөлөл тогтох сүрэн гишүүнтэй бол байнгын холбоотой банк зөвлөлдөж саналын сонсч ажиллаж байгаа. За мөн бусад санаачлагч Нямбаатар, Мөнхөөргөл, Баатар бүлэг, Бямц цогт нар бол энэ асуудал дээр бол одоо юу гэдгийг манай энэ ажлын хэсэгтээ бол санал зөрөлдөөд ингэ явж байгаа зүйлүүд бол байхгүй байгаа. Тэгэхээр хууль санаачлагчдын ажлын хэсэг хоёрын хооронд бол зөрөлдөх зүйлгүй ба мөн энэ ажлын хэсэгтэр ажиллаж байгаа баг маань одоо өөрчлөгдсөн зүйлгүй хүлийн зөвшөөрөө явж байгаа. Тэгэхээр гол хуулийн концепц маань бол эвдрээгүй гэж хэлэх гэж байгаа юм би. Эвдрээгүй. Таны чухам сая хэлдэг бие даа шийдвэрлэх гэдэг асуудал руу бүх юм явж байгаа. Тухайлхыг бол энийг яаж хийж байгаа юм бэ гэж.
Ерөөсөө би та нэхэр хин юу хариуц юу хийх юм бэ гэдэг чиг үүргэн энэ өнгөрсөн он жилүүд чинь зөвхөн хурал юу хийх юм, засаг даргын юу хийх юм гэж шийдчихэдсэн үгүй байгууллага албан тушаалтан дагуулж одоо манайхны хэлэх дуртай нөгөө дарга дагуулж хийсэн хууль болчоод байна гэсэн. Одоо үедээ бид бол ажил үүрэг дагуулж хууль хийж ажил үүрэг дагуулж хийж байгаа учраас бие даахтар агуулга нь зөв тал руугаа төсөв томилгоо бус зохион байгуулалтын үндэс нь бол зөв тал руугаа одоо очиж байгаа гэж хэлмээр байна. Бие даах чиглэл. За тэр хэлэлцээр их тухайн асуудал байж байгаа. Ер нь манай улсын дүн шинжилгээ хийсэн байгууллагууд одоо нүби хөгжлийн хөтөлбөрөөр ч гэсэн сая тэр их амгалан дараа хоёр ч ном харуулж байна. Сүүлд хийсэн судалгаануудаар бол ер нь нутгийн өөрөө удирдлагын хамгаалт гэдэг юм манад байхгүй шүү. Бусад улс орнууд бол шууд одоо үндсэн хуулийн шүүхтэй ханддаг, захиргааны шүүхтэй ханддаг. Орон нутг гэдэг бол засгийн газрын одоо төвийн одоо гол сонирхлоос заримдаа зөрдөг өөрийн онцлогтой. Нутгийн өрөөд тус гэдэг бол жухамдаа автоном буюу бие даасан тэр аху төвөөсөө өөр үүдэг. Тэгэхээр энийг чинь бид хамгаалах нь энэ олон байгууллагууд чинь тус тустай өө аймаг сумд үүрэг бие эрхээ хамгаална гэд шүүхтээд юм уу нэхэмжил гаргаад эсвэл засгийн газарт асуудал тавиад байх биш. Нутгийн өрөөд тогтгын байгууллага тухайлбал худалдаа ажилтнуудын танхим шиг энэ бол төрийн байгууллага биш шүү дээ нутгийн өрөөд тогтгын байгууллагууд. Тэгэхээр энэ байгууллагууд бол хамтын нэг зохион байгуулалтын нэг ийм одоо холбоо нэгдэлтээр ороод тэр байгуулга нь засгийн газартайгаа асуудлаа тавьдаг. Энэ чинь орон нутгийн сонирхол төвийн нийтийн сонирхолтой бас зарим үед бол зүрийн шүү дээ. Энийг бол бусад улс оронд ийм байдал байж байгаа. Тэр энэ хэлбэрийн механизмыг оруулж өгж байгаа нь бол нэгдмэл улсын эсрэг зөрчиж байгаа биш. Нэгдмэл байлаа гээд бид чинь хослуулна гэж явж байгаа төрийн удирдлага нутгийн өрөө цусыг. А тэгээ олон зүйлээр бол төвийн хяналтанд бол байх байгаа. 80 дугаар зүйл дээр нэгж тавих хяналтаас ахуулаад бусад механизмуудаар энэ бол байж байгаа. За тэр нам нэр дэвшүүлэхгүй хуульсны ачлагчдын тэр ярьжсэн асуудлаас ухарсан асуудал тухай асуудал бол энэ шинийн хурл бүрдсэн. Шинийн улсын хурлын бүтцийн байгууллагууд ажилдаа орсон. Бүтцийн байгууллагынхаа хувьд бол бодлого гаргасан. Өтрүүмэлсэн намын асуудал бол улс төрийн шинтгэлийн тэр холбогдох хуулиараа иж үрэн зохицуулагдах асуудал. За бид бол энэ чиглэлд бол бас нэг алхам бол хийж байгаа. Тэр нь бол суманд бүлэг байгуулахгүй гэж ихнийх юм. А энэ асуудлыг том маргааны сэдв болгож тавихаас бол ажлын хэсэг бол зайлсхийсэн. Тэрийгээ бол өмнө нь бол өчсөн байгаа түрүүн хэлж байгаа зүйлүүд дээр бол а концепц бол бүрэн хадгалагдаж засан сайжруулалтууд хийгдэж байгаа. За одоо улсын хурлын гишүүн пүрэвд орж асуулт асууна. За би нэг жоохон онлын хувьд үндсэн хуультайгаа хэрэг зэрэг зөрчиж байгаа энэ тал